Сайн байцгаана уу, өнөөдрийн бичлэгээр би та бүхэнд энэ нүдний маш амархан будалтыг бараан чернил ягаан өнгийн уруултай хэрхэн хосуулсан харуулах болно. Ингээд хамгийн эхэнд би энэ нүднийхэн будалтаа энэ арьсны өнгийн тайныг суурь болгон тавьж өгсөн байгаа. Дараа нь бага зэрэг цайвар бор шаргал өнгийн тайныг хүмүүсийн ясыг эзгээр уусгаж тавьж өгнө. Харин зөөх хэсгээрээ би энэ боронзон бага зэрэг саатай өнгийн тайныг тавьж өгсөн. Дараа нь энэ жижиг багс болон бараан бор өнгийн тайныг ашиглан нүдний гадна хэсгээрээ мөн нүдний гадна доод хэсгээрээ тавьж өгсөн байгаа. Том зөөлхөн багсаа ашиглан сайтар уусгаж өгнө. Үүний дараагаар би ийм саатай ягаан өнгийн тээнийг нүдний дотор хэсгээрээ тодолж тавьж өгсөн. Ингээд сормуусаа наасны дараагаар би нүдний харандаагаа ашиглан нүдний доод гадны хэсгээ бага зэрэг хүрээлсэн. Уруулын хувьд би энэ чернилийн ягаан хүүхэн өнгийн ийм уруулын будгаар уруулаа будаж өгсөн. Ингээд өнөөдрийн маань бичлэг дууслаа. Та бүхэнд таалагдсан байх гэж найдаж байна. Дараагийн будалд хүртлээ. Түр баяртай.